За 67 сая малтай болсон юм байна. За энэс одоо малын зүв ус хоргодол хэд байсан, төлийн хоргодол хэд байсан, өвчин эмгэгээр одоо хэд нүргэдсэн, малын хулгайд хэд нүргэдсэн. За нядлаганд орох мал нь хэдийн, үржлийн мал нь хэдийн гэдээ ингээд нэг одоо нэг Монгол улс нэг ийм байна гэдэг имийг ингэж нарийн гаргадаг юм уу? Ингэж танилцуулдаг юм уу? Тэгэл нэг хэдэн малтай болсон одоо тэгэд гайгүй 0.4 өссөн шүү гэдэг ингээд авчих юм уу? Энэ 62,000 худагч одоо яг энэ байгаа малд чинь хүрэлцэж байгаа юм уу, хүрэлцэхгүй байгаа юм? Цаашдаа хэдэн худаг гарах шаардлага хэрэгцээ байгаа юм? Ямар ажил хийх гэж байгаа юм ч гэдэг юм уу? Ийм ажлууд хийхгүй юм уу? Хоёрдугаарт энэ малын үр шимийг дээшлүүлэх, нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх, таваарлаг чанарын сайжруулах, энэ мэлчээрийн даацаа нэмэгдүүлэх, малаа эрүүлжүүлэх. Тэгээд энэ малаас гарч байгаа түүхий дуюу, арьс шир, ноос, ноолуур, дайвар бүтээгдэхүүнийг ашиглаж эдийн засгийн эргэлтэнд оруулах ийм юм чинь ер нь яригддаг юм. Тэгээд малаас одоо тэдэн сайн ширхэг арьс авлаа, тэрнийхээ тэддийг болсрууллаа энтергээд. Энийг одоо махны чиглэлээр ийм ийм юмнууд байгуулж байна. Энд одоо үйлдвэрүүд нь гадаадад ийм юм гарах болцоо, дотооддоо ингэх болцоо та. Монгол улсын нийт махны хэрэгцээ тед мэд гэдэг нэг ийм статистик гардаг юм. 67 сая малтай боллоо, 249,000 хашаатай боллоо, 62,000 удагтай боллоо хилцэн үгэл ордогч шүү дээ. Тэгээ нэг эдийн засгийн үр ашигын хувьд одоо Монгол улс мал аж ахуй хөдөөж байгаа юм бол цаашдаа малаас авах ашиг шимээ нэмэгдүүлэхийн тулд энэ услахад тариалангаа яаж нэмэгдүүлэх юм? Малын тижээлийг хаахан тариалах юм? Ямар хөө бодлого явуулах юм гэдэг юм а явахгүй юм. Тэгээ нэг аймагт нь зууд болохоор нөгөө аймагтаа бүх мал нь бараг нөгөө хаяа хатахаар буун хамар хатахаар эд нэгдэг шиг ингээд шамбаралда суучхал тэр бэлчээрээ дуусгачаал дараагийнх руу зарцааны нүүдэл шиг нүүдэг ийм төрлийн бодлого яваад ах юм. Энийг та бүхэн маань нэг тийм жоохон хүн хараад ойлгохоор системтэй энэ цааштай бол төрийн бодлогоор ингэж явнаа. Монгол улсын одоо мал аж ахуйн бодлого, хөдөө аж ахуйн бодлого маань ингэж уялдах юм аа. Энэ маань эдийн засагт ийм үр ашиг үзүүлэх юм аа гэдэг ийм нутгаа давхар орж ирдэг юм. Энийг нэг та бүхэн маань нэг тэр статистик энэ төр харж надад нэг хэлээд өгөөч. Үндэсний статистикийн хороноос л зохион байгуулалт явуулж байгаа юм байна л дээ. Тэгээд ийм дөрвөн тоотой ороод ирэх юм бол энэ одоо бид нар танилцуух хэрэг байгаа юм уу? Зүгээр мессеж явуулчихъя яасан юм. Энд дээр нэг хариу өгөх гэж. Энэ мал тоологийн дүнг эдийн засгийн байнгаар өмнө хилцэл байнгаараас шаардлагатай бол тогтоол гаргаад танилцаад өнгөрчсэн төгтөмөд. Сая эдийн засгийн байнгаараа улсын хурлын чуулганд оруулж ирэхээр эдийн засгийн байнгаараас шийдвэрлээд оруулж ирж байгаа шүү. Дүн нь бол тоологийн дүнгүүд танилцагдал байнгын орон дээр л танилцагдаж явдаг гэсэн юм. Сая чуулганд оруулахаар байнгын ороо шийдвэрлээд орж иж байгаа байна. За энэ талаар Батбаатар 81-дээ тайлбарлах. За эрхэмшүүн их хамглан гишүүний асуултанд хариулъя. За энэ удаагийн тоологийн бид нар үр дүн танилцуулахдаа сонь танилцуулга дээр болох яг тоологдсон малын тоо тэгээд хашаа уудын тоог дурдаад өнгөрсөн байгаа. За гишүүдэд бид нар энэ байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн салбарын танилцуулга, Монгол улсын нийгмийн эдийн засгийн танилцуулга болон мал тоологийн үр дүнгийн танилцуулга гэдэг дэлгэрэнгүй танилцуулга тараасан байна. За энэ дээр бол нийт малын орогдол 3 сая байгаа. За төлбөр боожилт 20.3 сая байгаа гэдэг тоонууд орсон байна. За дээрэс нь энэ малын одоо бас гарч байгаа ашиг шимийг бид нар аж үйлдвэрийн салбарт л хэдэн хувийн оруулж нэмэгдэл өртөж шингэж байгаа гэдэг тооцоогоо. Дунджаар бол бид нар одоо 13% л одоо аж үйлдвэрийн салбар руу одоо нэмэгдэл өртөж оруулж тооцож байна гэдэг тооцоо гарсан байна. Жишээлбэл одоо улсын хэмжээнд 2020 онд одоо 744.5 мянган тонн мах бэлтгэсэн байхад яг үйлдвэрлэлийн аргаар бол бид нар 3.3% л бэлтгээд байна. За сүүний бид нар яг малаа бүрэн сааж чадах юм бол сая тонн орчим сүү нөөцлөх босруулах болцоод байхад аж үйлдвэрийн салбар маань ердөө 50 мянган тонн одоо сүү босруулж байна. За энэ дотор нэмээд одоо импортер орж ирсэн 32,000 орчим тонн сүүгийн өсөөр бол бид нар сүүний нөөц болцоогоо бүрэн хангах чадахгүй байна. За жилдээ 20 оны тоогоор хэд 27 сая арьс шир одоо бэлтгэх бүрэн болцоо одоо мал аж ахуйн салбараас байхад аж үйлдвэрийн салбар руу оруулж одоо босруулж байгаа
үр дүн бол ерөөсөө 7-8 сая ширхэг орчим байгаа гэдэг ийм мэдээлэлүүд байгаа та. За тэгээ энэ нэми үртэйг шингэж чадахгүй байгаа маань өөрөө төрөө танилцуулах дээр дурдсан. Дундаж одоо өрхийн усын дундаж өрхийн орлого 1,500 мянга байхад малчин өрхийн дундаж орлого бол одоо усын дундажаас 17% буюу 260 орчим мянга төгрөөр байгаа гэдэг. Энэ маань бас өрхийн одоо амжиргаан дээр бас эргэж энэ эдийн засгийн эргэлтэндээ орж чадахгүй байгаа нь нөлөөлж байна гэдэг үр дүн гарч байгаа. За баярлалаа. За юмсрынгийн хамгийн гол зүйл тодруулъя. А та бүхэн маань одоо 67 сая малтай байж импортер сүв авна гэж зогсож байдаг бол утмашиг л та. 27 сая ширхэг боловсруулах болцоотой бид нэг 7 сая нь боловсруулж ингэж байгаа. Тэгээ босдын хайж ийн л гэсэн. Тэгээд 50,000 тонн сүүл босруулж ин сая тонн сүв босруулах юм болцоотой гэж зогсож байдаг бол бас л бид нэр одоо үнэхээр зөв сүвгээ бол ашиглахгүй нь аль гэсэн. 744,500 байна. Энийн 13% нь одоо ингээд үйлдвэрлэл ашиглаж байгаа. 3,300,000 тонн мах л бид нэр одоо бэлтгэж ин бусдын нь бол тэгээд одоо үйлдвэрлэлээр гаргаж чадахгүй нэ гэж сууж байгаа бол хэдэж явах юм болго босруулж байна. Энэ нөхцөлүүдэд та нар хараач харахгүй тэгээ малчилчих харахгүй шүү дээ орлого байгаа юм чинь. Ийм үйлдвэрлэлд орохгүй юм чинь орлого байгаа хаас яа тийм. Тэгээ байгаа жоохон мөнгөөрөө ноолуурынхаа ноосныхаа мөнгөөр тэгээд цаагсууд ажих мөнгө үйлдвэр юм аа. Болорч олон шинэ гомбын болорч олон 82 За энэ хамгийн шивнээ асуултанд нэмэлт хариулт өгье. За ер нь бол бид нэр дотоодын одоо босруулах үйлдвэрүүдийн хүчин чадал бол чадалтай тулгуурлаж одоо энэ үйлдвэрлэе явуулж байгаа. Тэгэхээр импортоор бид нэр жилдээ 4-5,000 тонн хуурай сүүг авч боловсруулалт хийж байгаа. За бусдын нь бол дотоодосоо хэрэг дотоодын үйлдвэрүүд маань авч босруулж байгаа. За үйлдвэрүүдийн хүчин чадалтай суурлаад үзэхээр тухайлх юм бол арьс ир босруулах үйлдвэрүүд бол жилдээ нэг 7 орчим сая арьсыг боловсруулах хүчин чадал байна. За цаашдаа бид нар энэ дээр тулгуурлаад одоо ирэх жилээс ингээд дарханд арьс ширний үйлдвэр технологийн одоо паркийг байгуулахаар ингээд техник эдийн засгийн үндслэлийн боловсруулаад явж байгаа. За шаарддаг хөрөнгө оруулалтыг бол бас тухайн техник эдийн засгийн үндслэлийг боловсруулах Италийн талтаа бол